байна уу? Байна. Сайн байна уу? Балганцэрэндээ ээ? Тийм. За, юуны юм танд нарт хороо дэлхий дээр хэн болж мэдээлсний баяр тумж төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, тэгэхээр энэ цаг мөчид би яг одоо танд цай FM радиогоос холбогдож байна. Утастай айдууны мэдчилгээ дамжуулахаар энэхүү холболтыг хийсэн байна. Та уцаа барьж байгаад энэхүү мэдчилгээг дуустал нь хүлээвэн сонсоорой. За. За, энэ мэдчилгээг өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа найз Балганцэрэндээ төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Урагшлах амьдралд гэрэлгэгээ учрах бэрхшээлтэн зоригдэм санаа найрын сансан бүхэн үргэлж бүтэж биелж байх болтугай. Шинэ жилийн баярын мэндийг бас хүргэе. Удахгүй шинэ он гарах гэж байна. Хийсэн бүтээсэн зүйлээрээ үргэлж одоо өөрийгөө амжилтанд өргөж тэмүүлж байгаарай. Ирэх он аз хиймэр сайн сайхан бүхнийг авчрах болтугай гэж энэ мэдчилгээг нэгэн найзаас нь гэж хайгалсан байна. Нэгэн найзаас нь гэж хайгалсан байна. Нэрээ хэлээгүй байна л да. Тий. Тэгэд танд зориулаад төрсөн өдрийн дуугаар баярын мэдчилгээ илгээж байна. За, магадгүй та төрсөн өдрийн мэдчилгээ илгээсэн тэр хүнд хадаж юу гэж хэлмээр байна? За, баярлалаа. За, танд зориулсан мэдчилгээ Монгол Улсын гаяч хүчин pop адагтай дуучин Сарантиг орон бүтээл төрсөн өдрийн дуугаар үргэлжилж байна. Энэ дууны хөг аялга ирч хүч шиг баярынхаа өдрийг сайхан нэмнэглээрэй. За, баярлалаа. Уцаа барьж агаад мэдчилгээгээ сонсороо хоёлаа нэг дуу сонсоод эргээд уулзъя. За. За, баярлалаа. Туулсан амьдралдаа цагаахан мөртэй, төрөвсөн түүхэндээ гэгээн айлгуутай, хойч үедээ үргэж дурсагдах нэртэй, хотол түмэндээ дандаа буйны цагаан үлдээ яваарай, сайн сайхныг хүсээ, төрсөн өдрийнхөө баярыг сайхан тэмдэглээрэй гэд. Энэхүү мэдчилгээг Балганцэрэгэнд зориулаад, төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд нэгэн найзаас нь илгээж байгааг бид бүхэн хамтдаа хүлээн сонсч байна. Хүсэлмөрөдлөөр жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлж ирсэн энэ л өдрийг эзээч мартагдахааргүй сайхан тэмдэглээрэй. Ирэх он чиний хувьд бүх зүйлийг авчирсан
маш сайхан хүн байх болтугай гэж. Энэ мэдчилгээг Балган зэрэгэндээ зориулаад төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд нэг найзаас нэлгээс нэг бид бүхэн хамтдаа сонссон бол харин одоо мэдчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна. Танд зориулагдсан мэдчилгээ маань энэ хурж байна. Мэдчилгээ хүлээж авлаа. Мэдчилгээ таалагдав уу? Таалагдлаа. Баярлалаа. Төрсөн өдрийнхээ баярыг сайхан тэмдэглээрэй. Танд сайн сайхныг хүсье. За, баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.